эрх мэдвэчтэй 5 гаригийн 18:30 минутаас тогтмол хүрдэг гарц ярилцлагын шууд нэвтрүүлэг маань эхэлж байна. За тэгэхээр иргэдээс үзэгчдээс ирсэн санал хүсэлтийн дагуу өнөөдөр бид цагийн асуудлаар ярилцахаар студидээ зочдыг уриад байна. За тэгэхээр айл өрх болон аж ахуйн нүүж байгууллагын халаалт тулааны асуудлаар одоо холбогдох байгууллагын мэрэгчлэгчтэнгүүд үзэгч та бүхэнд ирээд дэлгэрэнгүй мэдээлэл тайлбарыг бас өгөхөр манай студид ирсэн байна. Эрдэнтус орон нутгийн өмчит компани шуурхай үйлчилгээний албаны дарга инквайр за ерөнхий инженер Мөргөн Сүрнаар ирсэн байна. Та бүхэнд орой мэнд үргэ. За орой мэнд үргэ. За студийн 19-11 15-11 гэсэн утас ажиллаж эхэлсэн байгаа учраас үзэгчд маань одоо өөрсдийнхөө амьдарч байгаа орон сууцны одоо халаалттай холбоотой асуудлаар шууд одоо бас холбогдож санал хүсэлтээ ирүүлэх хариулт авах боломжтой байгаа гэдгийг хэлээ. За 9 сарын 15-ны өдрөөс айл өрхүүдийн дулаан халаалтыг олгож эхэлсэн 10 сарын 1-нд гэхэд бол энэ ажил ерөнхийдөө олж ийтерсэн байгаа тийм ээ. 100% нэг ёсондоо хангаж байна гэсэн үг. Тэгэхээр сая цагаар нэг 3 хоног хүүдэрсэнтэй байрны халаалт ирлээ. Энэ дээр 2-3 шалтгаан байх бол нэг давхурт амьдрах айлууд хийсэн мөн одоо засвар үйлчлэгээ хийхдээ югдгийн одоо пар гэдэг юм уу тийм ээ нэмэлт одоо секц тавьсан айл өрхүүд дэрийн асуудал үсв эсвэл нийтээр одоо халаалтын мань асуудал бас яригдж байна юм гэдэг дээр. За хэвчлэн айл өрхүүдээс ирж байгаа гомдлууд бол хайрцангуй өндөр хэвтэй байна тийм ээ. За. За тавханд энэ ороо мэндийг хүргэе. За бид нэр 2017-18 оныхоо өвлийн халаалтыг сая 9 сарын 15-ны өдөр авлаа. За 9 сар манайх бол нэг нийт хотын хэмжээнд бол нэг 15,000 гаруй өрх одоо дулаанаар хангагдаж аж ахуйн нэгж байгууллагууд дулаанаар хангагдаж ажиллаж байгаа. За өнөөдрийн байдлаар бид нэр 15,000 гаруй өрх бол 3 хоногийн хугацаанд бол ерөнхий дулааны чиглэлд өгчих. За ийм зорилготой ийм төлөвлөгөөтэй ажилласан. За 9 сарын 16-ны өдрөөс эхлээд 9 сарын 15-нд ч амралтын өдөр байсан. 9 сарын 16-ны өдрөөс эхлээд бид нэр дулааны станцтай тохиролцоод бид нэр халаалтаа тавьж эхэлсэн. За халаалт тавьж эхэлснээс хойш бол 9 сарын 16, 17, 18-ны өдрүүдэд манайх одоо хэвийн сайхан халаалттай дулааны тавилттай ажиллагаа нэлээд жигдэрсэн. 3 хоногт бол нийлэн жигдэрсэн байдлаар ийм байсан. За 9 сарын 19, 20-ны өдрүүд, за 9 сарын 29, 30, за 30-наас 10 сарын 3-ны өдрүүдэд бол температур гадаа орчны агаарын температур нийлэн хүүдэрсэн өдрүүд байсан. За энэ дагуу бид нар юунаас одоо дулааны цахилгаан станцтайгаа хамтарч ажилладаг. За гадаа хүүтэн байна. А температурыг жоохон нэмэх асуудлыг бол асуудлыг тавьж эхэлсэн. За энэ асуудлыг ганц одоо манай байгууллага тавьгүй аймгийн өн засаг дарга болон холбогдох улсууд дараас холбогдвол дамжуулж тавьж исэн. За энэ саяны одоо огцон хөтөлний энэ 3 хоног бол манад Эрдэнтед бол хамгийн дээд нэг 11 хэм хүүтэнтэй хонлоо. Хасах 11 хэм. За хасах 11 хэм байж хад бол за манад дээр ирж байгаа температур бол саяны 3 хоног бол үнэхээр одоо 10-аас 11 градус доогуур иржсэн дулааны цахилгаан станцаас. Тэгээд дулааны цахилгаан станц нэмэлт одоо зуух залгах асуудлыг бид удаа дараа алтан бичгээр болон одоо холбогдох хүмүүстэй нь холбогдож удаа дараа шаардлага тавьж ажилласны дүнд бол одоо 10 сарын 7-ноос эхлээд 100-аа галдаж нэмэлт 100-аа галдаж одоогийн байдлаар 300-аа 3 машинтай явж байна. Температур 89 градустай. Энэ үеэс хэсэглээд айл ирэх юм халаалт бол жигд хотын хэмжээнд жигд муудсан бол хотын хэмжээнд жигд сайжирч эхэлж байгаа. За энэтэй холбогдуулаад даралт температур маань ингээд унаад ирэхэр зэрэг айлуудын маань одоо даралт доош унаж за мөн хөрөх гадраас очих хэвээр параметр мань очихгүй байгаа учраас хий хоримтлагдах янз янзын асуудал үүсдэг учраас бид нар дараалаад дахин одоо халаалтыг сайжруулах баргаад гаргаад ингээд
ажил арга хэмжээ авагдаа явагдаж байна. За ер нь бол манай хотод бас нэг юм дутуу юм яригдаад байдаг. Энийг ч гэсэн бид нар энэ аймгийн хэмжээнд яриад байгаа. Манай хотын одоо гарын орчны гарын температурыг харьцангуйгаар Улаанбаатарын диспетчер үндэсний төвөөс дулааны цахилгаан станцд одоо удирдлага өгч удирдлагаар хангаж ажилладаг. За дулааны цахилгаан станц ба бол бидний одоо температур нэмж өгөх асуудлыг диспетчер үндэсний төвөөс одоо бид нарт одоо ирэх өгөөгүй байна. А нээж өгөөгүй байна гэдэг шаардлагыг одоо дараа бас хойшлуулж ирсэн. Бас дээрээс нь одоо миний ойлгож байгаагаар бол галлах ёстой 100 градус хугацаанд нь галлаж чадаагүй өсөлж нэг хоног алдсан байна. Энээс болж одоо иргэдийн бухимдлыг бол нэлээд төрөөсөн ийм үйл явдал боллоо. Зөвхөн хэсэгчилж дулаан алдаж исэн юм дээр бол бид нэр цахилгааны саатлаас цахилгааны одоо төлөвлөгөөт одоо зарим байгууллагууд маань хийх ёстой засвар байсан учраас эндээ толбогдуулаад мөн одоо нэг 5 дугаар микро 11 дугаар хороолол гэх мэтлэгийн хороолол доголдсон. Энэ талаар бид нар холбогдох газруудад нь албан бичиг явуулаад ер нь халаалтын үйлрэл эхэлчээд ингээд байгаа үед аль болохоор одоо төлөвлөгөө тулан график засваруудаа битгий хийж байгаа чи энэс одоо урд өмнө хийгээч гэсэн шаардлагуудыг хамтарч ажилладаг байгууллагатай тавиад ажиллаж байна. Цаа алдсан зүйл байна уу? Одоо өвлд бэлэн үү гэсэн асуулт бол яг энэ үеэр бас гарч ирсэн бах те. А зарим иргэдэд ойлгож байгаагаар бол бас энэ дулаан алдалтын зүйл маань өргөтгөл янз бүрийн энэ сөрүүлчлэгт холбоотой байсан болов уу гэж. За энд дээр холбогдуулах зүгээр ер нь бол Эрдэнэтийн хэмжээнд бол өргөтгөл хийсэн дур мэдэн өргөтгөл хийсэн байшин барилгуудыг нураах одоо хураах энэ шийдвэрийг бол аймгийн засаг дарга гаргаад албан даалгавар болгоод өгсөн. Одоо энийг нөгөө хэрэгжүүлэх байгууллагууд маань одоо хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Бид нар өөрсдөө одоо нэг юу яадаг хэрэгжүүлдэг байгууллага биш. Бид нар одоо энэ дулаан тоглолтод байгаа маш олон газруудаар явж өргөтгсөн газруудынхаа одоо байшинг нь юу мородгүй мөхөд дур мэдэн одоо холболт хийсэн сан техникийн холбоотуудын бүгдийг таслаж таслах за арга хэмжээ авч ингэсэн үү? Арга хэмжээ авж байгаа. Зарим одоо шаардлагатай юм уу боломжтой ганц нэгт нь бол одоо схем өөрчлөгдөгөө бол дулааны хэвээр нь байлгах энэ асуудлыг шийдэж явж байгаа. Гэхдээ энэ асуудлыг бол өргөтгөлийн асуудлыг бид нар одоо энэ ер нь аймгийн хэмжээнд одоо бид нар энэ системтэй бодлого болгож тавих хэмжээнд хөрчөөд байгаа. Яагаад энэ нөхдөр зэрэг хамгийн гол нь одоо сууц өмчтэй холбоотой одоо манай подолуудын төлхөр байдаг. Айлуудын маань одоо ихэнх одоо ус хаадаг байдаг юмнууд нь подолдо байж байгаа. Тэгэхээр сууц өмчтэй холбоотой юм уу хаанхын ч одоо дур мэдэн төлхөр өгөх зарим айлууд иргэд одоо дур мэдэн төлхөр авч одоо өөрсдөө төрөмгийлэн орж холболтыг дур мэдэн хийх зэрэг асуудлаас болоод энэ дулаан тоглож байгаа газрууд бол байгаа. Энийг бид нэрстэй устай хаягтай хадарстай гаргацсан байж байгаа. Энийхэн мөрөөр бас шалгалтуудаа өргөжлүүлээ хийгээ явж байна. За тэгэхээр шуурхай үйлчлэгийн албаны дараагаас бас тодорхой хэсүүл энэ л та тухайлбал сайн энэ дулаан алдагдал хүүдний ирч чангарсан 3 хоногийн хугацаанд бол иргэдээс харьцангуйс өндөр хувьтай ирсэн баг тийм ээ. Юу зүгээр хичнээн дуудлага хүлээ аав хичнээн дуудлага дээр хурч ажиллаа. Шуурхай удирдлагын алба маань дуудлага хүлээж аваад ер нь дор хаяж хэдээс хэдэн минутыг зарцуулж иж тухайн одоо дуудлага хүсээ айлдаа очиж байгаа вэ? Тэгээд боловсон хүчний хөрлөлцөн хангамжийн тал дээр ямар ажиллаж байна өнөөдөр яг? За манай шуурхай үйлчлэгийн алба өдөртөө нийт 700 дуудлага хүлээж авч байна. За 700 дуудлагын 100 орчим хувь сантехникийн засвар үйлчлэгийн дуудлага орж ирж байна. Бус нь халаалтын температур муу байна гэсэн ийм гомдлын дагуу ажиллаж байна. За ихэнх айлууд халаах хэрэгсэлдэр ямар нэгэн тохируулагч хүндлүүд их тавьдаг. Халаах хэрэгслийн хэсгээ мөрчлөдөг. Хуучин байсан хэсгээр ихэнхдээ явахгүй байна. Яагаад тэгэхээр сүүлийн шин технологи хийгдсэн баар радиаторуудыг тавьж гэн. Мөн дээр нь винтл хаалтууд тавьж гэн. Энэс болоод харалтай айлын дээд доод айлууд халахгүй байх. Мөн хажууд талын айлууд халахгүй байх ийм эрсдлүүдийг их гаргаж байна. Тэгээ энэтэй холбоотой айлуудад хэлэхэд засвар хийж байгаа үедээ тийм ээ хийж байгаа үед бибинийгээ юм бэ тийм гэдэг хэлээд бидэнд хэлээгүй хийцсний дараа одоо бид халахгүй байна. Дээд айл цохоод нүдэд хийсэн гэдэг
ийм асуудал тавиад байгаа маа. Тэгээд өчнөө хөрөнгөөр хүний янзлагдсны дараа бид очиод нөгөө өхийг буцааж нураана гэдэг бол бас асуудал байд юм байна. Тийм болохоор одоо болохоор яг бид нарт шийдээд тэрийг боловлуулчихад байгаа бас тийм төрслийг тэр дор нь арилгаад байгаа юм бас ховор байна. А өөрийнхөө хэмжээнд винтл байвал авах жишээний хаалт байвал авах жишээний за эсхэм үржилтэй айлыг зүв болгох ийм ажлууд дээр хугацаалдах тэр болгоныг хэвийн эсхэмд оруулахын тулд усыг хаах, юулах маш их хэмжээний тэнд нийлт ус явж байгааг тэрийг юулж хасгах ийм эрсдэл төлбөр тооцоо зардал өндөртэй ажлууд хийгдэд байна. Тэгээ энэтэй холбоотой иргэд маань өөрсдөө дор дороо болох уу болохгүй юу гэдгээ манай байгууллагад эргэж хандаж байвал зүгээр байна. За тэгээ дараагийн нэг асуудал гурлжин балконтай айлууд маш их эсхийн өөрчлөлт байдаг. Дандаа өөрчлөлттэй байгаа. Дулаан алдагдал бас тэнд явагдаж байна. Дулаан алдагдал явагдаж байна. Хамны дулаан алдагдал явагдаж байна. Дээр нь эсхиймийг маш их өөрчилж байна. Ягаад гэхээр айлын хажуу талын парнаас татаад авчдаг болохоор тухайн айл дээр 50 градустай пар халах ёстой байтал нөгөө гурлжингаар дамжиж байгаа учраас 20 градус 10 градус унж очиж. Тэгэхээр нөгөө айл яалтчгүй л дулаан алдалтанд орж байна. Тэгээ харалдаа дээд одоо айлууд дулаан муутай болж ингэж орчиж. За ингээд дуудлага маш их орж ирээд байгаа энэ болгон дээр өдөр өдөртөө анализ хийгээд яваад үцхэд схемийн өөрчлөлт ихтэй. Аа мөн айлууд нь өөртөө байхгүй гэсэн их болж байна. Айлууд байхгүй, хий ахгүй болохгүй. Ийм тохиолдлууд гарч ирдэг. Тийм тохиолдолд одоо хүчээр л одоо бид яах вэ гэхээр нөгөө усаа хасгаж ижил хийгээ авч айлыгаа халаахын тулд бүхэл арга хэмжээг аваад ингээл ажиллаж байгаа. Одоо яг нөхцөл байдал бас хүнд гэдэг юм уу? За төрчлөлтөй байгаа орон сууцны байрууд байна уу? За 9 сарын 15-наас хойш халаалт тавьснаас хойш яг одоогийн байдлаар нийт 27 төрчлөлтэй айл дээр схемийн өөрчлөлтөө мөн нэлээд төрчлөлтэй айлуудыг хэвийн схемд нь оруулах дээд дот айлуудын халаах ажиллагаа явагдсан байна. 27 айл нь чинь дээшээ доош нэмэл 5-6 айл. Тэр айл техник нэг айлын цаана л дээшээ 5-4 ч юм уу тийм ээ. Ийм болоо явчихдаг. За дараагийн нэг асуудал болохоор нэг давхрын айлууд маш их халаалтгүй халаалтын температур олж хилдэг. Энэ юутай холбоотой гэхээр орчны дулаан алдалт маш ихтэй байдаг. Хаалга онгорхой кодтой хаалгыг эвдчихдэг. Тэгээм онгорхой зүгээр байждаг. Тийм учраас гадна хасах хэдэн градустай байна. Яг орцондоо тийм градустай л температуртай амьдарч байгаа. Ийм тохиолдолд дулаан алдалт хаалга насаа маш их байна. Нэг давхрын айлууд. Мөн балкон сунгалттай айлууд балкон талаас ха дулаан алдалт ихтэй байна. За цонх талаас ха дулаан алдалт ихтэй байна. За энэ бол бүр байрны судалгаагаар гарцсан байгаа манай дээр. За аль байр цонх талаас ха дулаан алдалттай байна вэ? Балкон талаас ха байна вэ гэдэг нь манай дээр бүр судалгаатай байна. Дулаалгыг бол сөөх хариу цустай байна уу? Орчны дулаалгыг. Тийм. Сөөх хариуцах ёстой. Гэхдээ айлууд шаардлага маш өндөр тавих ёстой. Сөөхөд нийл төлбөр тооцоо хийгээд явж байгаа учраас тэрнийхээ үйлчлэгийг бас авч сурах хэрэгтэй байна. Тийм учраас гэрэлтүүлэг, цэвэр орчин, дээр нь нөгөө хаалга уудны манд юу бэхлээлт дулаалга. За тэгээд орцонтой партай айлууд партайгаа байх хэрэгтэй. Анхнаасаа тэнд орцонд пар тавьсан л бол тэр пар ажиллах ёстой байдаг. Тэгээд орцондоо парк учраас хүүтэн ийм учраас яг нэг тасгийн батлуур маань л нөгөө гэрийн гадаа байж байгаа учраас хаалгаар ялчгүй л орж. Ийм учраас энэ байдал дээр иргэд маань бас анхаараарай гэж зөвлөх байна. За сая бас Эрдэнтийн төлөвийн цэлхэ станцаас 100-ыг нэмж одоо галлаж эхэллээ гэсэн мэдээллийг бас тавьсан байсан л да. Тэгэхээр Дулаан цэлхэ станцтай Эрдэнэ тус бол мэдээж хамтын ажиллагаатай байгаа шүү дээ нэгт холбоотой. Тэгэхээр энэ үйлчлэлтийн бэлтгэлийг хангах тал дээр хоёр байгууллагын яаж ажиллаваа? За энэ дулаан алдалтын 2-3 хоногийн хугацааны одоо энэ дулааны төлбөрийг бол оршин суугчид бид нар өгөх ёстой юу үгүй юу? Яагаад ингээд өөрсдөө алдаад төчл гаргачаад эргээд оршин суугчид маань энэ төлбөрөө төлөх ёстой юу гэсэн юм гомдол бас их олон ирсэн байсан л да. Энд дээр хариултахгүй юу? Ямар ч урам үйлчлдэг бай. Тийм. Ер нь бол хэрэглэгчтэй хэрэглэсэн хэмжээгээр төлбөрийг авдаг. Гэхдээ бид нар дулааны цэцлэх станц руу бас ийм танайхны ийм шалтгааны улмаас температур багасдаг. Дулааны станц манайх хоёр харилцсан ярилцж байгаад
За танаа тэр тэтгэвэр байр тийм шугамын гэмтэлтэй байсан. Тэр тэтгэвэр байр ийм байснаас халаалт өгөөгүй очиагүй. За мөн саяны энх хоёрын ярьж байгаа дээд доор айлууд нь одоо өргөтгөл хийчихсэн, эсвэл эзэнгүй байснаас бол чиг явахулаагүй. Энэ төр гэрх мэтлэнгийн айлуудыг бид нар дулааны цахилгаан станцад мэдгдээд энэ айлуудыг хоорондын тооцооноос хасъя гэдэг ийм асуудал тавьж дулааны төлбөр тооцоог нь хасаж явдаг. За энэ дагуу бол бид нар станцад одоо бас энэ асуудлаа тавьдсан байж байгаа. Энэ сард энэ төлбөр дээр яригдан хасагдах ёстой. Төлбөрт орж явна. А зөвхөн энэ дээр тий. За тэгээд станцын тий. Тэгээ өнөөдөр зүгээр яг хуу энэ юутай бол их өөтрлийн дараагаар ч юм уу нэг бас нэг юм юуны дараагаар одоо ингээд энэ ярилцлага болж байна л да. Энэ дээр тэгээ энэс үн одоо бас энэ аймгийн засаг дарга шуурхай дээр үүрэг өгөөд за бүх алахгүй байгаа айлуудыг одоо өгөөрэй гэсэн. За энэ дагуу нэтэр бол маш олон айл гомдол гаргасан байна л 300 гаруй айл гомдол гаргасан. Энэ дээр би одоо өчигдрөөс хоёр юу нийтдээ бол 4 баргад хуваагаад ингээд 4 баргад болгоод айлаар орлоо. Тэгээд өнөөдрийн байдлаар одоо 5 дугаар микрийнхаа сая тайланд дөнгөж аваад орж ирлээ. 5 дугаар микрт бол нийтдээ нэг 40 айл гомдолтой гэж өгснөөс за нийтдээ бол 1 2 3 4 гэд ингээд нэг 40 айлаас 10 хэдэн айл нийцэнгүү тодорхой хэмжээгээр хаалга тайлж өгсөнгүү хүмүүс оруулсангүү. За бусад 40 айлын өгсөн орсон айлууд нь бол бүх халаалт хэвэн байна гэд ингээ гарын үсгээр зураад манай хэвэн байна гэд ингээ өгсөн. Энийг би одоо энэ 13-нд засаг дарга танилцуулна. Зарим одоо өргөтгөл хийчихсэн. Тэгээ гэрте оруулах байгаа юм уу? Янз янз одоо шалтгаантай байгаа айлуудыг төрөнд хаягн тодорхой байгаа айлуудыг бол бид нар телевиз араадгийн бас холбогдох хүмүүсийг нь дагуулж явж газар дээрээс нь одоо байдлыг харуулъя гэсэн ийм төлөвлөгөөтэй бодолтой ажиллаж байгаа. Эхний ээлжинд бол бид нар ямар ч үсэн энэ гомдтой айлуудыг шалгах төрхий. Тэгээд үнэхээр одоо халж байгаа. За зарим нэг тохиолдолд бол би бас халж байгаа хэрнээ одоо температур болдог байх ёстой температураас илүү их температур нэгдэг ийм айлууд байх. Ийм айлууд дээр бид нар бас хөлтө дөрөнгөтэй. Өөрөөр хэлэх юм бол том өрөөний температур бол 22 градус. За галзуухны температур бол 14 градус байх ёстой гэсэн ийм заалттай, энэ заалтын хүрээнд л одоо шалгалт хийх чангалтай яваа. За, байна уу? Оо байна уу? Өөрийн традицийн асуухгүй дээ. За, ханаас холбогдож байна та? Ээ, дөрөвдүгээр бичгийн 16 дугаар байна. 4-16 дугаар байр. За. Эх хоёргээс энэ дарахтай эсвэл ирээд очиж уулзсан л та. Энэ манай байрныхан ч одоо яваагүй гадруугаа уулзаагүй хөнгөл болчиход байна. За ямар асуудлаар? Айлгийн тэмдэг утас юу ч очихгүй ч одоо бид нар бүр одоо гомдол авдаг утсан дээр. Тэгээд юу яаж вэ? Өнгөрсөн жил цагаан сараас өмнө эхлээд нэг ноод үзэсгэлэн. Одоо энэ өдрөөс бод дараасаа эхлээд 9 давхар хүртлээ. Тэгэхээр хилээд яриад явхад сүхтэг холбоотой гэдэг ингээд хэлээд сүхийнхэн даргаыг дагуулад очихоор гойн орон суудлыг дайргаад байдаг. Нэг бүтэн жил болдог. Цагаан сараар орж ирсэн хүн оргиж бойлцээд гарсан шүү дээ өнгөрсөн жил. Айлгүй шүү дээ нойл дороод байгаа юм шиг ийм л байдлаар бүхэн жил амьдарч байгаа нөгөө эрүүл орчинд амьдрах хэлбэр шатаа бидэнд байхгүй болчиход байна. Галаас суусгаа одоо энэ ихтэй дорсоо очиж уулзсан өөрөө бол одоо энэ үүд нойл жил байсан. Одоо энэ жил сайч одоо бид нар очиж уулзсан. Манай энэ байдлаар бүтээд одоо муусууд очиход байгаа бол тэгээ одоо Хоорондоос нэг юм ажлын үйлчлэл юм уу яаг тийм нэг эмэл зэрэг бараа багчаа байх юм. Тэгээд формаа хэлсэн гэдэг. Өөрийнхөө дотоод бүтэн зүйл хэлж буй яваад байгаа юм ямар ч үстэй. За, ярилла. Ярилла. Би ярилж байна. За, энэ 4-16 байр мань өөрөө сүүх мань бадраа гэдэг сүүхийн дарга. Тэгээд сүүхийн дарга мань сая манах халаалт тавихын өмнө нэгдсэн хамтарсан үзлгүү тэйлдсэн байгаа. Тэгээ тэр үзлгээр энэ сүүх мөн ганцаар үлдчихсэн. Яа гэхээр харанхуу үзлэг хийх боломжгүй. Тэгээ дээр нь бохор ихтэй
цааша бүр цааша гүн рүү орох тусмаа утаснууд нь бүр нөгөө алдсан шүлсэг ингээ орооцолтсон. Хүн явах нөхцөлгүй. Тэгээ хүмүүс ч ажиллах нөхцөлгүй юм байгаад байгаа байхгүй. Тэгээд сөөхийн даргагийн дуудаад хугацаа өгсөн юм байгаа юм. Хийгээд янзлаад манад хариу өчөө. Тэгээ манайх энэ үзлэг үйлчлэгээ хийя. Айлуудын гомдлын юмнуудыг чиргэдлгүй болгоё гэдэг юм. Хамтарсан юм үзлэгээр хэлсэн байгаа. Тэгээ одоо болтол энэ үзлэгийг бол хийлгээгүй. Гэхдээ хийлгээгүй гэд бидэд өөрсдөө гэрлээ тусгаад ороод бохрын шугамнууд бол солилдсон. Хэвэн болсон байгаа. Цэвэрлэгээ бол хийгдэхгүй яваад байна гэдэг бол айгүй хэцүү. Тэгээд дотор нь хүн амьдэрдэг. Одоо энэ хүмүүс амьдраад байгаа. Үүднээсээ орхоос ахгуулаад ерөөсөө маш их лааз, хог, шил хүн амьдарч байгаа болохоор их л бохор. За тэгээд үүдний хэсэгтээ бол яг хуу бид нарыг хуураад гэрэл хийчихсэн лээ. Тэгээд цааш бол байхгүй ингээд харанхуул байгаад байгаа. Тэгээд одоо энэ сүүхийн дараа бас энийг сонсож байгаа бол одоо энэ ажил үйлчлэгийг сайжруулмаар санагдаж байна. Бусад сүүхтээ бас би харьцуулмаар байна. Сайхан ажиллаа хийдэг сүүх би. Энд тэгээд гол шалтгаан нь одоо шийдвэрлэх гэхээр одоо л энэ дээр сөөх гэрэл гэрэлтүүлгээгээд үнэргүй байх хэрэгтэй цэвэрлэгээгээ сайхан хийгээд тэгээд энэ айлуудын байн үзлэг хийгээд өдөртөө үзлэгээ хийгээд яг ямар асуудал тавихын тэрийгээ өдөр өдөртөө тавиад өөртөө түлхүүр өгж байгаа хүндээ дэвтэртэй байгаа тэрэн дээр хинд би түлхүүрээ өгч байна хин энэ бодолоор орж байгаа нэгэнт сөөх эзэмсэгцэн учраас тийм хүн орж байна, тийм хүн гарч байна гэдэг тэмдэглэгээтэй байгаад эртний тусын зөвөөс хийх хэрэгтэй ажлыг хийцэн гэсэн. Хийгээд явж байна. А дээр нь хамтарч ажиллахад бас төвөгтэй байгаа энэ асуудлыг энэ сөөхийн дарга энийг үзэж байгаа бол шийдэж өгөөсэй гэж бас хүсчмээр байна. Бас эртний тусаар тухайн сөөхөд альбан тоот хургуулах боломжтой шүү дээ, тийм ээ. Хургуул явж байгаа тийм. Ер нь бол маш их хургуулж байгаа. Асуудлыг бол бас шийдэж. Тийм, шийдээд явж байгаа. Хургуулж явж байгаа. Альбан тоотоо хургуулж байгаа. Тэгээд за хуцаатай бичгүүд өгж явж байгаа. Бэн бэн. Та зургийн хандгаа аярхан болгоорой. За байна байна. Байна байна. Таны сонсож байна. Аа энэ 3-2 кор байна. Гадны талын гэрэлтүүлэг өөртөө авах байгаа нэг. Асах гэдэг арга хэрэг авах юм. 3-2 дугаар байр. Тийм. 3-2 гадны талын том За. Гэрэлтүүлэгч Эрдэнэтус хамааралтайгаа тийм. Төви юу штэ гэрэлтүүлэг? Тий. 3-2 дугаар байна. За. Бид нар энэ гэрэлтүүлгийг манай компани хариуцж ажиллаж байгаа. Тэгээ одоогийн байдлаар бол бид нар энэ төв замынхын гэрэлтүүлгүүдийг өнгөрсөн сургууль эхлэлтэд холбогдуулаад энэ бодомжнуудын гэрлүүдийг нэлээн засварлсан. Одоо байр хоорондын гэрэлтүүлэгт ороо явж байгаа. Тэгээд гарагийнхан дагуу очиод янзлах байх. Үр шаардлагатай гэж үзвэл бид нар одоо өмнө нь захиалаад ингээд гэрэлтүүлэх ажил руу явуулж байна. За тийм ээ, тийм ээ. Хариулт өгч. 6-11 дугаар байсан. Хэдэн дугаар орчих? Хэдэн тоо? Одоо 78-78. 7 дэх өөрөөр орцоороо юм уу зөвхөн танаа айл танаах ерөөс орцоор алахгүй байгаа энэ байнгын юм гэж хэлж байгаа хитэн давхар вэ хэттэй дөрөв давхар за одоо манай хүмүүс үйл одоо яг гэрлэн очиод үзүүлээ 11 дэх өөрийн 78 тоо тоод хилээд явуулчих гэдэг юм за 611 дэх халахгүй айл байхгүй маа энэ яг температур голоод байна гэж байгаа. Тэгээ очиод үзэхээр цонх талаасаа дулаан алдалт ихтэй. Ийм юмнууд бас байгаад байгаа юм аа. Тэгээд энэ яг айлд нь ороод хэмжилтүүдийг хийж өгье. Тэгээд эндээс гараад очиж чи гэж бодож байна. Тэгээд дорны юм уу? Тэгээд дорны өдөр үзэхтэй ингээл өнөөдөр гэхэд манайх 60 айлаар орсон байна. 60 айлаас халаалт зөвхөн энэ хүмүүс ингээд 60 тийм манайх 6 дугаар мэтэл 60 айлаар. 5 дугаар мэтрийн барьхад бол 40 айлаар ороод тэгэхээр айлаар орох хэрэгтэй бас 10-аад айлаар нь орж чадахгүй эзэнгүй. Одоо аж ахуйн хүч байгууллагуудын хувьд өөр авлагын байдал ямар шатандаа байна вэ? Аж ахуйн хүч байгууллагууд дээр бас халаалтын асуудал яриад чиглэж юм л да бас гомдол тавиал байгууллагуудаас ирж лээ.
Ажихуй нэгжүүд дээр бол өөр асуудлын өрний асуудал ер нь харьцангуй гайгүй болсон шүү дээ. Өнгөрсөн жилдээ харьцуулахад тий өнгөрсөн жилдээ харьцуулахад бол өрний асуудал бол гайгүй ер нь боломжтой явж байна. Гэхдээ би сая нааш ирэхдээ өөрийнх нь судалгааг гаргаж авсангүй. А ер нь бол өр төлбөртэй холбоотойгоор одоо дулаана тавиулахгүй байгаа газар бол зөөхөн байна. Багагүй шүү. Ажихуйч байгууллагууд дээр дулаан 10 сарын 1-ээс тавьсан. Тэгээ одоо 10 гаруй хүн чинь гэхдээ ийм байна. Зарим газрууд бол дулаана одоо 10 даар авъя, теднэр авъя, эднэр авъя гэсэн хүсэлтүүд гаргаад байгаа. Гэхдээ бид нар ер нь бол голдуу манахта яаж гэрээ хийсэн бэ? Тэр гэрээнийхэн дагуу хийж байгаа. За 10 сарын 1 гээд нэгний өдөр бол бүх ажихуй нэгжүүдийн дулааныг тавьчихлаа. Жигд тавьчих. Аа. Нэг өдөр л бүгдийг тавьчихна гэж байхгүй. Тэгээд нэг 5 хоногийн дотор л жигдэрдэг асуудал. Тэгээл тавьсан өдрөөс нь 5 тавьсан бол 5-аас 7-ны тооцоол явчихж байгаа. Тийм гомдтой ажихуй нэгж байвал хэл, тийм бид хийн. Гэхдээ зарим нэг газар тухайлах юм бол одоо өөрсдөө орон тооны сантехникч ажилуулдаг. Орж байгаа үйлдэл дээр нь манай одоо температур хэвийн очичихсан байдаг. Өөрсөн дээр мандат хийцэн, схемээ өөрчилцөн, хуваарлалтаа хийж чаддггүй. Тийм байгууллага байвал бас хандаа зүгээр төлбөртэй мэрэгжлийн дуудлага, мэрэгжлийн тусалцаа авч болно. Төлбөртэйгээр чадахгүй байх гэж байгаа бол. Түүнээс биш ер нь ихэнх аж ахуйн нэгж байгууллагууд бол өөрсөн дээр сантехникч дээр өөрсөн дээр одоо дулаан сантехник хариуцсан үнтэй тэр улсууд нь өөрийнхөө үйлчлэгийг хийгээд за манайх бол нээж өгөх тийм ээ нээж өгөөл үйлчлэл дээр нь хэвийн гарч байж шүү температур хэвийн гарч байж шүү буц хус чи хэвийн байж шүү одоо та нар дотроо хуваарлалтаа хий гэдэг асуудлыг тавьж байна. Төрчлөлтөө буюу одоо Эрдэнэтус компанитай гэрээ байгуулгуу гэрээ байгуулсан эдээч та иргэд оршин суугчдын байгууллага учраас гэдэг юм уу тийм орон сууцны байрууд байна уу шинээр ашиглалтанд орж байгаа. За бид нар нэг энэ жил нэг 3 асуудлыг шийдлээ. Шийдэх шатандаа явж байна. Нэгдүгээр нь залуу сорооллол. За залуу сорооллын багтаа бол одоо бас нэг тодорхой үр төлбөрийн асуудал байсан шүү хаансаар эднийхэнтэй очир зүг олцоод бас өөрсдийнх нь хүсэлтийг хүлээж аваад төлбөр юунда одоо юм би одоо янз янзын юм уу тийм юм уу гэсэн энийг нь бид нар одоо судлаад мөн одоо тууцдаа танилцуулаад орон нутгийн өмчтөд танилцуулаад ингээд энийг одоо энэ компани өрнөөс хасч устгах болох уу гэдэг асуудлаар гээд за нөгөө эко хороолол гэдэг одоо тэр урдлт явж байгаа тийм ийм галдан төлбөрийн асуудлыг бол тодорхой хэмжээнд бас шүүхээр дамжтсан за ийм газрууд байгаа. За одоо яг шүүхтэр асуудал шийдэгдэх гэдэг 2-3 газар байгаа. Тэд нар бол шүүхэн шийдвэр гараад ирэхээр зэрэг дараа гарна. Мөнгөдөр. Энэ газрууд болохоор зэрэг бас төлбөр өгч чаддгүй. За 6-гийн 22-д тэр иргэн дашуулдын байшин гээд нэг актер байшин байна тий. Өнгөрсөн жилдээ яригдчихсэн. Тэр яригдсан байх уу тий. Наадах чинь төлбөр өгдөгөө би одоо ямар ч чадвар авахгүй мөнгө өгөхгүй. Гол нь тэнд иргэд тохирхгүй. Тэнд иргэд байгаа байхгүй хамгийн гол. Тэр иргэдтэй нэгэнтээ одоо иргэн оршин суучлага бол бид нар тэр иргэнтэй бол одоо гэрээ байгуулж усаар хангах үүрэг цаанаас шахагдаж орж ирээд байгаа. Бид үүргээ биелүүлэх гэхээр зэрэг тухайн аж ахуй нэгж нь уг объектоо манад хүлээлгэж өгдөг. Нөгөө оршин суугчдынхаа мөнгөийг өөрөөсөө хураагаад өөр юм зарцуулдаг юм алга болчихдаг. Ингээ мөнгөө манад тушаалгүй. Ингээд нөгөөтх нь нөгөө айлуудтай юу болж үлдээд байдаг. Тэгээ бид нар одоо ямар сандал хэсэгчилж одоо монтажид нь одоо орж одоо тэр сайхан байшингийн монтажийг буцааж өөрчлөх юм асуудал энэ төлбөр гараад байгаа байхгүй. А эрчим хүчний тухай хуулиндаа бол ерөөсөө эрчим хүчээр битгий хангалттай алдтаа. За 30 минутын хугацаанд бол одоо тийм бага хугацаанд айлуудаа сүр илүү олон сэдвүү энэ асуултээ тэгэхээр үзэгчд маань хэрвээ таатай байгаа бол төлөвлөгөө хугацаа ялд дарамж авах бол байгаа юм байна. Баг болон ажиллаж яг одоо хэмжээнд төсний хорооллож байгаа оршин суугчид айл өрхөхийн дулаалалтын асуудлыг одоо хэвэн горим дулаана ажиллаж байгаа юм байна гэдэг юм бас хэлье. За ингээд баярлаа. Үзэгчдээ болон шууд тухайн олон асуултанд бас хариулт авахыг хүссэн. За эдгээр ирсэн одоо иргэдийн санал хүсэлтийг бол Эрдэнэтус орон нутгийн өмчит компани шүрхэ авчлахын албан дээр бас гардуулаад
хүчнө гэдэг бас хэлье. Ингээд нэвтрүүлэг өндөрлөж байна. Үргэлжлүүлэн та бүхэн мартдашгүй намар нэвтрүүлгийг хүлээ авч үзэнө. Хаалаа хамтдсан та бүхэнд баярлалаа. Хүлцээ ирсэн бас баярлалаа.